Монголын хурлын гишүүндээ Лүндэ Жанцангаас 2020 оны 4-р сарын 1-ний өдөр улсын хурл дүрэн мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт дүрэн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдтэй холбогдуулан Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 5 заасны дагуу гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 24-6 заасны дагуу Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг төрийн байгуулалтын байнгын орооноос боловсруулан анхны хэлэлцүүлгийг 2020 оны 4-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Гамшигаас хамгаалах тухай хуульд олон улсын хөл хориод төвчин гарсан онцгой нөхцөлийг засгийн газар тогтоодог байхаар мөн түүнчлэн Улсын хурлын тогтоолын төслөөр онцгой нөхцөлд Монгол Улсын хурлын нэгдсэн байнгын дэд төр хорооны хэлбэршүүлсэн хуралдаан болон цахим хуралдааны аюулгүй байдлыг хангуулах зарим арга хэмжээг тусгалаа. Дээрх төслүүдийн анхны хэлэлцүүлгийн үед Улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд хуулийн төслүүдийг анхны хэлэлцүүлгээр нь батлуулах гормийн саналыг Улсын хурлын гишүүндээ хаяа хэрваа гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмдсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй холбогдуулан гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлэг хийсэн талаар тус байнгын орооноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн хууль тогтоолын төслүүдийг баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За, Тэрэн Бат цаадад баярлалаа. За, байнгын орон